За нийслэлийн цаг дараах бөгөөд Улаанбаатар хотын захирагч Амар Сайхан за өчигдөр налаахт өрөхт ажиллаж онд амжин баригдаж байгаа 100 хүүхдийн орто цэцэрлэгийн барилгын ажилдаа танилцлаа. Хотын дарга компани удирдлагуудад барилгын ажлыг түргэвчлэх үүрэг өглөө. Хотын захирагч тус цэцэрлэгийн барилгын ажлын явцыг шалгаж, гүйцэтгэл туйлын хангалтгүй чанар стандартын дүрм журамд зөрчигдсөн нь илт харагдаж байна хэмээн шүгэмжиллээ. Алдаа дутагдлаа засц сайжруулан 7-р сарын 1 гэхэд цэцэрлэгийн барилгын ажлыг дуусгахыг анхааруулж, хэрвээ тогтсон хугацаанд чанар стандартын шаардлага хангасан барилгыг ашиглалтанд оруулаагүй байвал хариуцлага тооцно гэдгийг холбоотой албаныханд хатуу сануллаа. Дүүргийн засаг дарга энэ цэцэрлэгийг би 7-р сарын 1-ний дотор хүлээж авах нь. Та нар өөрсдөө энд өнөөдөрс эхлээд тэр одоо гэртээ харин уу харихгүй байна уу? Хэнийг байлгана уу? Ямар ч үсэн нийслэлийн хөрөнгө оруулалтын газрын нөхдүүд энд байна. Өөрөө энд одоо өдрө болох ирж үзэж хараад энэ хүмүүсийн тэр мэрэгжлийн одоо энэ чадахгүй байгаа ажлуудын чаддаг болгоод чадахгүй бол бүр энэ компанийг хөөгөөд явуул. Зөө юу? Хангалттай хугацаа бол 2 жил даа нар. Хаанаас гоож олж ирсэн юм гэмээр ингээд хараа. Баахан одоо хаягдл барааг тоосхны юм тогнууд авчиад энд үлдэж байгаа даа. Энийг бүгдийн нураа. Зөө юу? Налагт дүүргийн 3-р хороонд 100 хүүхдийн орто цэцэрлэг барьхаар Dolt International компани боловсрол соёл шинжилгээ ухааны яамтай хамтарсан гэрээг 2018 оны 9-р сарын 20-ний өдөр байгуулжээ. За гэрээнд 2019 оны 8-р сарын 1-ний өдөр цэцэрлэгийн барилгыг ашиглалтанд оруулахаар заасан юм. Гэвч барилгын ажил ямар нэгэн шалтгаангүй удаашрсаар өнөөдөр 40% гүйцэтгэлтэй явж байна.